За хуулийн төсөв санаачлагчаас 2 3 зүйл тодруулъя. Манай инквир өөрөө хүний эрх их ярддаг, хүний эрхийг их дээдэлдэг хүн л дээ. Тэгэхээр хуулийн төслийг нь харахалаар бол бас зарим нэг нь авах юм байна, зарим ч асчих эргэлзээтэй юм бол байна. Хүний эрхтэй холбоотой асуудлууд дээр бас зарим нэг нь манай инквир өөрөө өөртөө жирчилсэн юм бас оруулж ирж байгаа юм болоо гэж хараад байна. 2 3 юм бол байгаа юм. Нэг дэх асуудал нь энэ эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуулинд өөрчлөлт оруулах юм байна. Дуусаагүй барилга, хүлээлгэн ашиглан хүлээлгэн өгөх хүртэл эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэл бүрдэхгүй байх, бусад зориултаар барьж дуусаагүй үл хөдлөх гэж өөрчлөсгүй байдраа ингээд өөрчлөлт оруулж байгаа юм байна. Энэ ч одоо бас ялангуяа тэр орон сууц барьж байгаа компаниудыг, аж ахуйн байгууллагуудын үйл ажиллагааг бас жаахан боомлсон, эхэнд нь одоо халтсан ийм одоо сөргөм гарчих юм биш үстэй бол болгоомжтой байна л да. Ялангуяа бид чи одоо ковидын нөхцөл байдал, эдийн засгийн дэмжээ, аль болох энэ бизнес эрхлэгчдээ хүнд сурт үзүүлэхгүй бай, бэрхшээл учруулахгүй бай, тус болохгүй юмаа гэхэд гай болохгүй бай гэсэн ийм л зарчим барьж байгаа гэж би бол ойлгоод байгаа шүү дээ. Орон сууц барьж байгаа томоохон компаниуд нь яг өөрийн хөрөнгөтэй болцсон, эргэлтийн хөрөнгөтэй болцсон томоохон компаниуд нь бол ийм шаардлага байхгүй байна. Жижиг одоо бизнес эрхлэгч, жижиг дунд одоо чиглэлийн энэ барилгын компаниуд энэ жоохон сөргөөр нөлөөлөх юм шиг гэж байна гэж би бодож байгаа. Эдгээр чинь бол тэр сайн дээм биш, хөрөнгө мөнгөгүй болчихвол тэр ундаамтай юм уу, нэг давхрынхаа ханын өрчгсөн тэр хэсгийг нь бүртгүүлж гэрчлэгээ аваад банкнд барьцаа тавьчих, зээл авчил, үйл ажиллагаа явуулж гээд ийм л асуудал шүү дээ. Тэгэхээр эн чинь одоо бас энэ барилгын компаниудыг, ялангуяа жижиг дунд одоо бас компаниудыг бас боомлсон, үйл ажиллагааг нь хязгаарлалсан ийм одоо нөхцөл орчих юм биш үсттэй гэж ийм нэг асуудал байх. Хоёр дахь асуудал нь нэг удаа зарчмын хувьд бол зөв чимш, нөгөө талдаа харахаар эргэлзээ төрүүлээд байгаа минь төрийн мэдлийн газар дээр барьсан нийтийн зорилттой барилгын газрыг бол хязгаартаа эзэмших дундын өмчийн эрхтэй байх юм байна. Тэгэхээр энэ нь одоо ямар одоо үр дүнд хүрэхий? Яг үүтэ орон сууцны оршин суугчид тэр байшин барилгынхаа газрыг, барилгын доорх газрыг, нийтийн зорилттой газрыг хязгаартаа эзэмших дундын өмчийн эрхтэй болох юм байна л да. Эн чинь тэгээ захиран зарцуулах эрх байхгүй, зүгээр нэг тийм бэлэгдлийн шин чанартай бидний дундын одоо газар, эзэмшлийн одоо газар өмчтэй болсон гэсэн ийм нэг ойлголт байдаг. Тэгээ захиран зарцуулах, эдийн засгийн эргэлтэнд оруулах тийм боломж байхгүй, энэ бэлэгдлийн шин чанартай болчих юм биш үү гэсэн ийм болгоомжтой бол байгаа юм. Гуравдугаар асуудал нь цааштай бид нар энэ барилгын тухай хууль, энэ газрын тухай хуульд өөрчлөлт оруулах боломж байх юм уу юу? Энэ чинь барилгууд барихдаа янз янзын барьж байгаа шүү дээ. Нэг хэсэг нь тал нийтийн талбай, нийт эзэмшлийн газрыг нь нэлээд чөлөөтэй тавьж өгөөд ногоон байгууламжтай бариад байгаа. Нэг хэсэг нь машин бэтгэл хүнч явахын аргагүй шахаа шахаа байшин барьчиж байгаа. Тэгэхээр ер нь бол барилгынхаа стандартанд өөрчлөлт оруулаад гадных одоо энэ нийтийн зорилттой газар нь, тогтцолт нь ямар хэмжээтэй байх уу гэдэг нэг норм стандартаар зохицуулж өгөхгүй бол бас одоо цаашдын үйл ажиллагаа хүндрэх юм биш үү гэсэн. Энэ дээр одоо ямар бодолтой байна гэсэн. За уу санаачлах чарлаа. Батмрын хөөр гэж. За 3 дахь асуулт бол энэ хот байгуулалтын стандарттай холбоотой харилцааг зохицуулсан хот байгуулалтын хуулийг Монгол Улсын засгийн газраас бол улсын хурлд өргөн барьцсан, улсын хурл хэл зөвсгийн шийдтсэн байгаа. За энэ стандартаар бол тодорхой одоо орон сууцны хорооллолуудыг одоо барих таар заавал одоо бусад ногоон байгууламж, цэцэрлэг сургууль, нийгмийн үйлчлэгээтэй холбоотой цуг цогцоор нь барьж байна гэдэг одоо хуулийн төслийг бол Монгол Улсын засгийн газар өргөн барьцсан байгаа. Энэ асуудал одоо улсын хурлын эдийн засгийн байнгын хороон дээр байгаа. За миний бич гэсэн бас энэ ажлын хэсэгт нь бас байгаа. Тэгээ энэ хуулийн гарах таар бол одоо чин зөрг гарахтаа бол хамтарч ажиллана. За хоёр дахь асуудал бол дуусаагүй барилга дээр үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгээ
олгож байгаа ингээ бүр боловлчхаар ялангуяа барилгын бизнес эрхэлж байгаа компаниуд чинь дампуурчих юм биш үү? Энэ давхар эргээд нөгөө орон сууцнд орхож байгаа иргэдээ нөгөө давхар цэрлүүлээд явчих уу гэдэг ийм асуудал бол байгаа. Энийг бол миний хувьд бол одоо бас бодож үзээгүй ш бодож үтсэн. За энэ дээр хуулиар буюу тухайн барилгын компаниудыг одоо эрсдэлд оруулахгүй байх. Энэ одоо энэ том зах зээлд байгаа одоо цусны эргэлтийг хааж боочихгүй байх талаас нь хувилбар шийдлүүд гаргахын төлөө байна. Хил зэвсэг асуудлыг шийдсэний дараа би бол яг энэ асуудал дээр бүр тухайлан ялангуяа одоо банк санхүүгийн байгууллагын мэрэгжилтнүүдийг татан оруулаад за нөгөө талдаа бас барилгын компаниудын төлөөллүүдийг оруулаад за энд хохирцсан бас одоо иргэдийн төлөөллийг оруулаад ийм ажлын хэсэг хилцүүлгүүдийг бол нэлээн сайн хийж тодорхой шийдлүүдийг бол бас гарах ийм боломжтой би өөрөө бас энэний төлөө байгаа. Зарчмын хувьд дуусаагүй барилга дээр үл хөдлөхөрөнгөний ийм гэрчилгээ гаргадаг ийм одоо туршлаг байна уугүй гэдгийг судалж үзэхэд би тийм олж харахгүй байгаа. Хуйлцсан хувьд. Өөрөөр хэлбэл өмч нэг л өөртөө өмчлөгчтэй байх ёстой. Өмчийн эзэнгээд одоо хоёр этгээд хоорондоо булаазалтах ийм олгосон хуйлцсан эрхцээ орчин бол одоо ямар ч үсэн байж болохгүй гэдэг талаас нь миний хувьд бол одоо хуулийн төсөл өргөн барьсан байгаа. Энэ дээр одоо хилцэх шийдлүүд гаргахад бол одоо бэлэн байна. За, гурав дахь асуудлын хувьд бол энэ ер нь яг ямар хэрэгтэй? Хэнт хэрэгтэй гэж. Энэ бүхэнд хэрэгтэй. Нийтийн орон сууцны доорх одоо тэр зарим иргэд ярьж байгаа. Эвгүй эн чинь нэг надад нэг метр квад ганцхан метр квадрат л ноогдох юм биш үү? Би тэр газраар одоо юу гэдэг гэж. Үгүй ийм газар хэмжээтэй газар ноогдсон чинь энэ бол үнц юм. Яагаад гэвэл энэ газар эн чинь устдахгүй, шатахгүй, нурахгүй. Орон сууц бол одоо би одоо муу ярилж байгаа юм биш. Газар хөдлөлтөнд өртүүл яах вэ? Гал усны аюул одоо тусдуул яах вэ? За ялангуяа одоо чанар муу варигдсан орон сууцнуудын хувьд бол ашиглалтын хугацаа 40-50 жил. 40-50 жилийн дараа тэр хүн яах вэ? Өнөөдрийн 100 сая төгрөгөөр худалдаад авсан орон сууц 40-50 жилийн дараа актагтаад нураах шийдвэр гаруул яах вэ? Одоогийн байдлаар гэхэд улсын мэрэгжлийн хяналтаас дүгэлт гарцсан ашиглалтын хугацаа дууссан газар хөдлөлтөнд төсвөргүй нураах шийдвэр гарцсан 500-аад орон сууц байна. Үүнээс хамгийн их нь одоо манай Баянзүрх дүүрэг жишээлбэл 27 байна. Аймагудаас хамгийн их нь Хинтэн аймаг 40 орон сууц байна. Энэ орон сууц ч бас иргэд олон зуун сая төгрөгөөр хөрөнгө худалдаад авцсан амьдарч байгаа шүү дээ. Энэ хүмүүсийг одоо маргааш одоо нураах шийдвэр гаргацсан гэж нураахаар энэ хүмүүс гудамжинд гарах уу? Ямар ч одоо тэр олон зуун сая хөрөнгийг нь төр эрсдэлгүй болох одоо энэ одоо үүрэг Асуурын гавь гэж шүү.